За энэ удаад бол Дархуул аймаг үнэхээр одоо урга зориун байж, за мөн одоо мас өргөн эрчимдсэн, за тоотлогоо өсгсөн ийм одоо дүнтэйгээр малчт маань амжилттай одоо оноо даван туулснаар нөхөө сайхан шагналыг эзэдүүллээ. Түүхэндээ бас байгаагүйгээр 5 усын авраг малчин төрсөн юм сайхан дүн мэтэтэй байна. За энэ жилийн онцлог бол хөдөө аж ахуй яамнаас Монголын засгийн газраас баримтлаж байгаа бодлого нь өөрөө малыг тооноос илүүтэй чанарлуу шилжүүлсэн, за мөн эрчимтж байгаа аж ахуйг одоо хөвлөнд дэмтсэн энэ бодлогыг баримтлалаа. Одоо цаашдаа бол хөдөө аж ахуйн салбарт маань бол эрчимтсэн одоо мал аж ахуй газар зарлалын бодлого бол цаашгүй хэрэгжих нэ гэдгийг бас ойлгож анхаарах зүйтэй. За энэ жилийн бас хамгийн шилдэг пермээр манай Дархуул аймгийн одоо нийт хүнсний одоо өндөгний зах зээлийн одоо 20% хангадаг, дангаараа хангадаг ийм хөдөлмөрч хамт олон их мөр компани хамт олон шалгалсан бид бас орон нутгийн удирдлагууд их таатай байгаа. За энэ бол хүнсний одоо аюулгүй байдал одоо чухал нөлөө үзүүлж байгаа. Өөрөөр хэлбэл аюулгүй хүнсээр Дархан хотынхаа иргэдийг хангах энэ үйлсэд хөр нэмрээ оруулж байгаа ийм сайхан хөдөлмөрч хамт олныг одоо урамшуулсан нь үнэхээр таатай. Аймаг бол одоо энэ их мөр компанийн үйл ажиллагааг одоо хөвөлн дэмжиж цаашдаа одоо энэ байгууллагын үйл ажиллагааг Дархан хотын өнөөдрийн 20% хангаж байгаа бол 30 40 50% хангах ийм боломжит төвчөнд нь хүртэл хөгжүүлэхдээ орон нутгаас одоо ямар анхаарал халамж, за мөн одоо олон улсын донор байгууллагуудын ямар дэмжлэг туслац цаа байна гэдгийг бас хамтран харж байгаа ийм одоо зүйлүүд байгаа. Тэгэхээр энэ шалгуур үзүүлэлтээр бас энэ компани хамт олон шалгарсан бас тархамжууд их юмнаас төлийн талхалтай байгаа илэрхийлж хэлье. За ингээд урган гарч буй үзэсгэлэнд болох хэмээх одоо усан туулаа жилд тархамчуудын маань ажил хөдөлмөр өөдрөг байж сансан сорсон зорсон бүхий зүйл нь одоо сэтгэлэн бүтсэн ийм сайхан он байх болтугай гэж одоо хэлмээр байна. Та бүхэн маань сар шиндээ сайхан шинэлж ижи автагаа настан бурлуудтайгаа золгож сар шинийхээ энэ баярын өдрүүдээр эрүүлэх одоо сайхан байхын эрүүлэг дэвшүүлээ. Урган гарч буй усан туулаа жилийн сар шинийн баярын мэндийг нийт тархамчуудад өргөн дэвшүүлье.